импортын Улаанбаатарын квотыг салбарын яамнаас нэмэгдүүлэх бол энэ зүүн гурилын хэрэгцээг хангах боломжгүй гэдгээ гурил үйлдвэрлэгчид мэдгдсэн. Энэ онд 125 мянган тонн Улаанбаатаа импортлохоор квот тогтоосон ч эхний 3 сарын байдлаар 80 мянгаг нь оруулж ирсэн. Одоогоор үйлдвэрлэгчдийн тариа хадгалах элеваторт 30 мянган тонн буудаа үлдсэн байна. Энэ нь зөвхөн ганцхан сарын хэрэглээ бөгөөд ургац хураан авах хүртэл иргэдийн хэрэгцээг хангах боломжгүй болсон байна. Тотын гурилын үйлдвэрүүдийн агуулхад байгаа буюу селосон дага улаан бодыг тооцсон бол 30 мянган тонн улаан бодаа бол байна. А энэ нь бол нэг сарын хэрэгцээ гэсэн үг Монгол улсын. Тэгэхээр одоо бол цаашдаа 6 7 8 9 ургац бол юу 10 сараас нааш авахгүй. Тэгэхээр энэ 5 сарын хугацаанд бол ер нь дотоод гурилын хомсдол үүснэ. Үүнийгээ дагаад үн өснө. Тэгэхээр энэ хомсдлыг асуудлыг шийдэхин тулд яам тамгийн газраас бол дахиж импортын хоотыг нэмэгдүүлэх шаардлага зайшгүй үүсэж байна. Тарайланчдад Улаанбаатар нөөц байхад Оросоос импортлох шаардлагагүй гэсэн мэдээлэл байгаа. Гэтэл үйлдвэрлэгчид нөхцөл байдлаа холбоотойгоор буудааны нийлүүлэлтийг судлахад тарайланчдын гарт хэрэгцээг хангах буудаа байхгүй гэдгийг хэлсэн байна. Маш их одоо гурилын одоо юу нөөц буудааны нөөц одоо гурилын үйлдвэрлэгчдэр байна. Ийм учраас ямар шаардлагагүй гэсэн ийм одоо юу тавьж байгаа асуудал тавьж байгаа. Энэ бол ерөөсөө ямар маш их одоо гурилын одоо юу нөөц будааны нөөц одоо гурилын үйлдвэрлэгчдэр байна. Ийм учраас гадаадаас импортлох ерөөсөө ямар шаардлагагүй гэсэн ийм одоо юу тавьж байгаа асуудал тавьж байгаа. Энэ бол ерөөсөө ямар ч үндэслэлгүй шүү. Энийг би ард түмэнд хариуцлагад мэдгийч дээ. Бид нар буудаа импортлохгүй бол ард түмнийхээ хэрэгцээг хангахгүй чадахгүй. Нэгдүгээр гурилын үйлдвэр хэмээ ажиллагаа алдагдана. Хоёрдугаар гурилын өвн өснө, хомсдол өснө. Та ийм аюул нөөрдөн шүү. Тийм учраас энэ импортлог асуудлыг бол бид нар одоо яаманд одоо энэ засгийн газар яаманд одоо тавинаа. Салбарын яам болон үйлдвэрлэгчдийн маргаанаас болж энэ зуныг Улаанбаатаа гурилтаа өгдөг үү гэдэг асуулт хүлээгдэж байна. Гэхдээ хин нэгний ашиг сонирхлын зөрчлийн улмаас иргэдийн нуруунд дахин нэг ачаалал бий болох ёсгүйг сануулж байна.